Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү? Баянөндөр сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 2017 онд 80 гаруй хөтөлбөр төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр батлагдсан бөгөөд хөрөнгө оруулалт голлон гэр хорооллыг чиглэлэн хийгдэхээр болжээ. Баянөндөр сумын орон нутгийн хөгжлийн сангаар 1.7 тэрбум төгрөг батлагдсан байна. 2017 онд Баянөндөр сумын орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 80 гаруй ажил бүтээн байгуулалтын ажил хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Энэ жилийн тухайд бол хөрөнгө оруулалт гэр хорооллыг чиглэн хийгдэнэ гэдгийг албаны хүн мэдээлж байна. Баянөндөр сумын орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгө оруулалтаар хийгдэх онцлог ажлуудын тухайд бол гэр хорооллын аслагдсан багуудад спорт талбай байгуулах ийм ажил төлөвлөгдсөн байна. Мөн дээр нь яг бидний энэ зогсож байгаа талбай буюу Баянөндөр сумын захиргааны байрны арын энэ спортын талбайд иргэд олон нийт чөлөө цагаа спортоор хичээлж өнгөрүүлэх боломж нөхцөлийг бүрдүүлэх хүрээнд Баянөндөр сум спорт заал байгуулах ажил мөн тусагдсан байна. Тэгэхээр яг энэ талбайд орол 2017 онд спортын заал байгуулагдах юм байна. Энэхүү ажил 300 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх юм байна. 2017 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийх ажлыг аймаг жаргаланд Баянөндөр суманд ажлын хэсэг байгуулагдан 10,000 өрхөө санал авсан байдаг. Энэхүү санал асуулгыг нэгтгэж багийн иргэдийн хурлаар хилэлцүүлэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулж үүний үндсэнд Баянөндөр сум 2017 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийх ажилд 1.7 тэрбум төгрөгийг баталсан байна. Ажлын гол төлөв ажил бол манайхаас онцлох юм бол сумын иргэдийг малжуулах хөтөлбөр илүү хөдөө аж ахуйн салбараа илүү их анхаарсан байгаа. Нөгөө нэг антибиотик гэдэг энэ жил нөгөө нэг аймгийн амтлах арга ажилд орсон байгаа шүү. Тэрийг өргөжлүүлж байгаа. Ягаад гэвэл малын нөгөө аягүй их хөвчин гарч байгаа. Тэрнээс их онцлсан байгаа. Тэгээд төлхөө гэр хороолол руу гордын баг гэхээс илүү гэр хороололтоор төлхөө хөрөнгө оруулалт хийгдсэн байгаа. Тий, спортын заал болохоор энэ жил 390 орчим сая төгрөгөөр төсөв батлагдаад энэ болохоор тухайн багийн иргэд манай 21 багийн иргэд баригдаад ихээр хүссэн үедээ ирж чөлөө цагаа боловсон өнгөрөөх бэлдэржүүлэх танхим спорт залбар хийж бүрэн төсөлбөрөөр шийдэж өгч байгаа. Тэгээ голцоо энэ аслагдсан дүүргүүдээс говьл дэнж багууд дээр хийж бүрэн спортын талбай барьж өгч байгаа. Спортын талбай хүүхдийн тоглоом байдаг. Яг сургуулийн хажууд бүхэлдээ спортын талбайтай. Тэгээд хүүхдийн тоглоомны талбай гэж хүрэн. Бүрэн хэмжээний спорт зал байгуулахад тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байдаг байна. Баянөндөр сумын тухайд хамгийн бага өртгөөр хүртээмжтэй спорт зал байгуулахаар төлөвлөсөн гэдгийг хэллээ. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 80 гаруй ажил хийгдэхээр төлөвлөгдсөн бөгөөд хөдөө аж ахуйн салбар болоод гэр хорооллыг чиглэн хөрөнгө оруулалт төлөвлөгөө хийгдэхээр болсон байна. Тодорхойлбол нийт хөрөнгө оруулалтын 1 тэрбум орчим төгрөг нь гэр хороололт төлөвлөгдсөн гэдгийг онцоллоо. Түүнчлэн Баянөндөр сумын бүх баг дээр явган хүний зам хийгдэх юм байна. Мөн Булаг, Баянцаагаан зэрэг багуудад чөлөөт цагийн талбай, Говьл, Дэнж багт спортын иж бүрэн талбай байгуулагдахаар болжээ. Арх согтууруулахундаа хууль бусаар үн нэмэгдүүлж зардаг зөрчлийг таслан зогсоох хүрээнд 24 цагаар 1-2 дэлгүүрийг ажилуулах тухай саналыг аймгийн цагдаагийн газраас гаргасан байна. Өнөөгийн байдлаар манай аймагт арх согтууруулахундаа худалдан борлуулдаг, түүгээр үйлчилдэг 467 аж ахуй нэгж байна. Энэ нь аймгийн хүн амын тоотой харьцуулахад өндөр үзүүлэлт юм. Түүнчлэн эдгээр газрууд нь шөнийн тэг цагаас үйл ажиллагаагаа зогсоодогтой холбоотойгоор иргэд олон нийт шагчид буюу арх согтууруулахундааг дамлан зардаг иргэдээс хит нугалсан өндөр үнээр арх худалдаа авч байна. Иймээс арх согтууруулахундааг хууль бусаар үн нэмэгдүүлж зардаг зөрчлийг таслан зогсоох хүрээнд манай аймагт 24 цагийн үйл ажиллагаатай дэлгүүр 1-2 ажиллах хэрэгтэй гэсэн саналыг аймгийн цагдаагийн газраас гаргасан байна. Ерөнхийдөө бас цагдаагийн байгууллагаас санал дэвшүүлээд байгаа нэг гаргаад байгаа нь бол Орхон аймгийн хэмжээнд бол төвийн багууд ч юм уу төвийн хэмжээнд 1-2 24 цагийн зөвшөөрлөлтөй аж ахуйн нэгжил ажиллавал одоо энэ аймгийн шагч гэсэн
шагчд бол цалин зогсоогдох гэдэг байхгүй юу. Энэ нь бол ерөөдөө шинийн цагаар одоо согтуурландаа зардаг газар байхгүй учраас шагчд гэсэн хэвүүл ерөөсөө дийлдэхгүй цагдаагийн байгууллага яахгүй сүүлдээ арга нарийсч тийм ээ машин тэргээр зөөдөг утсаар холбогддог одоо цагдаагийн байгууллага гişний тэмцэгч арга нь улам нарийсч одоо энэ бол тасан зогсоогдохгүй. Энийг тасан зогсоох гол аргууд ер нь аймагт бол нэг 24 цагийн ажиллагаатай 2 дэлгүүрийг бүр тийм хамгаалттай стандарт шаардлага хангасан тохиолдолд одоо камертай тийм ээ одоо яг шаардлага хангасан тийм юу яачих юм бол шагшчийн асуудлыг ихэдээ тасан зогсоогч шин. Тэгээд бол цаашдаа цагдаагийн байгууллагууд зочид дутагдал гаргасан аж ахуйн нэгжлүүд арга хэмжээгээ тооцсон. Тэгээд бол тусгай шүүрийн туслах саналыг бол аймаг руу бол тасралтгүй явуулнаа. Тэгээд аймаг бол цаашдаа бол энийг бол сор шүүрийн туслах арга хэмжээг шийдэх байхаа. Аймгийн цагдаагийн газраас архи согтууруулах хундагаар үйлчилдэг, борлуулдаг, цэгийн тог бууруулах хүрээнд зөрчил гаргасан аж ахуйн нэгжүүдэд хариуцлага тооцож, тусгай зөвшөөрлийг цуцлуулах саналыг аймгийн засаг даргад хүргүүлэн ажиллаж байна. За тусгай зөвшөөрлийг цуцлах, сунгах асуудлыг аймгийн засаг даргын эрх хэмжээний хүрээнд шийдвэрлэдэг байна. За архитан согтууруулахад тэмцэх тухай хуулиар тухайн аймаг орон нутгийн архи согтууруулах хундагаар үйлчлэх газар, цэгийн тоо болон ажиллах цагийн хуваарийг засаг дарга тогтоохоор тусгагдсан байдаг. Баян өндөр сумын 21 багт 80 гаруй хэсгийн ахлагчдыг шинээр томилсон байна. За өмнөх хэсгийн ахлагчдын хөтөлбөрийн гэрээ дууссантай холбогдуулан Баян өндөр сумын засаг даргын захирамжаар багуудад ажиллах хэсгийн ахлагчдыг анх удаа нээлттэйгээр сонгон шалгаруулсан нь энэ юм байна. Баян өндөр сумын засаг дарга томилогдсон цагаас эхлэн төрийн үйлчилгээг иргэдэд хамгийн ойроос хүргэж үйлчилдэг хэсгийн ахлагчдын мэдлэг чадварыг дээшлүүлэхэд анхаарч ажиллах аяарж хэрэгжүүлэх тал дээр мөн анхаарсан. За энэ хүрээнд хэсгийн ахлагчдыг адистаачлах ажлыг зохион явуулж 2016 оны 11 сарын 30-ны өдөр шалгалт авснаас 84 хүн орсон бөгөөд эхний шалгалтаар 8 хэсгийн ахлагч тэнцжээ. За энэ төрийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа ажилчдын мэдлэг чадвар хэр зэрэг байгааг илтгэж байгаа хэмээн үзэн ажлын гэрээ 2016 оны 12 сарын 30-ны өдрөөр дуусгар болсныг сунгахаас татгалцсан байна. Ингэснээр багуудын хэсгийн ахлагчаар ажиллаж байсан иргэд гомдол мэдүүлж хэвлэл мэдээллүүдэд хандан өөрсдийн байр суурийг илэрхийлээд байгаа бөгөөд ихэнх эмэгтэйчүүд өрх толгоолсон ар гэрээ авч явж байсан хүмүүсийг ажлын байрнаас нь хоморглон халлаа гэж мэдээлж байна. За өмнө хэсгийн ахлагчдад ямар нэгэн стандарт шаардлага тавьдгүй байсан ч наад захын компьютер технологи бичгийн чадвартай байх нь зөв зүйтэй гэж үзэн энэ шаардлагатаа нийцүүлэн аль нэг намын харьяалал ар гэрийн амьдралын боломж олцсон асуудлыг хэлэлцэлгүй ур чадвар туршлага харилцан үзэж дараагийн ажиллах хүчтэй гэрээ хэлцээр хийж зохицуулснаа албаны хүн ярьж байна. Шинэ засаг дарга томилогдоод ер нь бол мэдээж ямар ч томилогдсон албан тушаалтан бас тухайн өөрийнхөө удирдлагын дор ажиллаж байгаа ажилчдынхаа мэдлэг чадвар болов чадварыг одоо хэд хэмжээнд байгаа ямар хөө ажил үйлстэйг гэдгийг нь бас судлах тийм ээ. Тийм сонирхол угаасаа байдаг ямар ч албан тушаалтанд. Энэ зорилгоор манай Баян өндөр сумын засаг даргын орлогч бүх багуудын ажлын албадаар явж ажил байдалтай танилцсан. За ингээд энэ дээр нэг анхаарал татсан асуудал гэхээр хэсгийн ахлагч нарын чадвар чадамж дээр эргэлзсэн нэг тийм эргэлзээ бас байсан. За энэ эргэлзээг арилгахын тулд 2016 оны 11-р сарын 30-ны өдөр багуудын ажлын албанд ажиллаж байгаа бүх хэсгийн ахлагч нараас аттестацчлах шалгалт авсан. За энэ аттестацчлах шалгалтанд 92 хэсгийн ахлагчаас 84 хүн оролцсон. За энэ 84 хүнээс ерөөсөө эхний шатны шалгалт буюу тестийн шалгалт, өргөдөл бичүүлэх шалгалт байсан. Тэр нь бол мэдээж тестийг миний бие өөрөө боловсруулсан өргөдлийг болохоор өөрөөсөө яг тэр өгсөн цаасан дээр ингэж өгсөн сэдвийн дагуу бичсэн. За ингээд 84-өөс 8 хүн л тэнцсэн. 8 хэсгийн ахлагч тэнцсэн. Тэгэхээр энэ нь болохоор юу гэлтэж байна гэхээр бас тухайн багийн ажлын албан дээр ажиллаж байсан хэсгийн ахлагч нарын маань бас мэдлэг чадвар ямар хөө байна уу те. Мэдээж нэг тийм байгаа хүмүүс ч бас иргэдтэй төрийн үйлчлэгийг ямар хөө байдлаар өргөхгүй төрийн бодлого шийдвэрийг яаж сурталчлах вэ гэдэг чинь бас эргэлзээтэй асуудал болоо явж байгаа. Аад ороо 398 дугаартай засаг даргын захирамж гарсан бүр ажлын хэсэг байгуулах тухай гэдэг. Энэ болохоор яасан бэхээр 21 багт ажиллах хэсгийн ахлагч нарыг Баян өндөр сумын нийт иргэдийн дунд нээлттэй сонгон шалгаруулалт зарлаад тэгээд сонгон шалгаруулж авъя гэсэн шийдэл төрсөн. За ингээд 26-27 оны өдөр зар бүх телевизээр одоо хэвлэл мэдээллийн байгууллагаар зар тавигдаад 28-ны өдөр өглөө 10 цагт Монгол Улсын их сургуулийн
их лекцийн танхим 305, 306 гэсэн лекцийн танхимд 2 хувааж авсан. Одоогийн байдлаар би миний хувьд болохоор 89 хэсгийн ахлагчтай гэрээ байгуулад ажил өргөдөнгөө оролцсон явж байна. Хэсгийн ахлагчид нь төрийн албан хаагчийн харилцаатайгаар биш хөлсөөр ажиллах гэрээгээр ажилладаг байсан бөгөөд гэрээ цуцлалтантай холбоотойгоор 2017 оны 1-р сарын 2-ноос эхлэн багуудын төрийн үйлчилгээний ажил эзгүүцсэн тул төрийн үйлчилгээг тасралтгүй хүргэх зорилгоор Баянөндөр сумын иргэдийн дунд нээлттэй ажлын байрыг зарласан байна. За нээлттэй сонгон шалгаруултыг анх удаа зохион байгуулж байгаа бөгөөд 184 иргэн сонирхон өргөдлөө өгснөөс хууль эрх зүйн чиглэлээр компьютерийн мэдлэг, өргөдөл бичих хэргийн стандартын чанар зэргийг шалгууруудыг харгалзан үзэж шалгаруултыг хийжээ. За дараагийн шатанд сумын засаг дарга хүн нэг бүртээ уулзсан ярилцлага хийсний үндсэн дээр 87 хүн тэнцсэн бөгөөд ажлын байраа хүлээн авч ажиллаж байгаа талаар Баянөндөр сумын хуулийн зөвлөх мэдээлж байна. Мөн мэдлэг чадамжгүй хүн төрийн ажлыг хийснээр иргэдэд төрийн үйлчилгээний үнэлэмжийг бууруулах сөрөг нөлөөтэй тул арга хувийн амьдралыг судлах шаардлага байхгүй маа. Гэрээний дагуу ажилласан, гэрээ дуусгах болсон харин хариуцлага хүлээх шаардлага бидэнд байхгүй гэлээ. Харин ажлаас халагдсан гомдолтой байгаа иргэдээс ямар нэгэн яриа авахыг хүссэн ч яриа өгөх хүн олдоогүй юм. 5 дугаар микрийн 5-1 байр спорт хороо руу явах замыг өнгөрсөн жил Баянөндөр сумын хөрөнгө оруулалтаар иргэдийн оролцоотойгоор явган үүний замыг тавьсан. За гэвч жолооч нар замыг нурааж зориултын бус зам гэхэд хэцүү хүндхэн нөхцөл байдлыг үүсгэж байгаа юм. За энэ тухай хийсэн дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ. За үзэгч та бүхэнд харуулж байгаа энэ зам бол яг явган үний зам юм. За энийг жолооч нар одоо өөрсдийн сайн дураараа сэтлээд за зам гэхэд хэцүү маш их халтаргаа гулгаатай юм нөхцөл байдлыг үүсгэсэн байгаа юм. За энэгээр машин маш их халтаргаа гулгаатай байдгийг бас үзэгч та бүхэн харж байгаа. За мөн хүүхдүүд энэ машины халтаргаа гулгаанд өртчихгөөд байх аюул маш өндөр байдгийг бас энэгээр яваа оршин суугчд болон иргэд хэлж байна. За харин энэ замыг хариуцсан одоо эзэн байдгүйг бас энэ хавийн оршин суугчд маань хэлж байна. Гэхдээ энийг ч одоо хариуцах байхгүй. За энэ юуны готогчлох явах хэрэгтэй. Ингээд буруу замаар яваад байгаа шүү дээ. Буруу л гэж бодчих. 5-1 байрны хажуугийн явган үний замыг өнгөрсөн жил Баянөндөр сумын хөрөнгөөр иргэдийн оролцоотойгоор тавьсан юм а. Гэвч замыг жолооч нар сэтгэн зориултын бус зам гэхэд хүндхэн нөхцөл байдлыг үүсгээд байна. Тухайн газар мөсдөж хөлдсөн бөгөөд машин халтарч хоорондоо мөргөлдөх зэрэг аваар усал гарахаас гадна машины урд дур хүүхдүүд орж болох үс хэмжээний аюул үүсээд байгааг иргэд хэлж байна. Тиймээс энэ замыг нээвэл нэг мөсөн зам тавьж нээж эсвэл бүр хашилт хаалт хийж хаахыг иргэд хүсэж байла. Харин хариуцсан эзэн холбогдч нь баг байсан юм а. За багаас энэ замд хэрхэн анхаарал тавьж байгаа талаар лавлахад дараах хариултыг өгсөн юм а. Яг энэ 5-1 5-2-ын одоо тий дундуур орсон тий зориултын бус одоо машин зам гаргацсан. Одоо тэр замыг бол хилээд байна тий. Энэ дээр бол ерөнхийдөө бол судалж үзээд ер нь бол энэ замын нэг мөс нээчих болдгоо юм уу тий нээвэл одоо яах юм бэ гэж судалж үзсэн чинь инженерийн шугам шилжээ бол тэр явд юм байна. Тийм учраас шууд нээчих болохгүй. Тийм учраас одоо өнгөрсөн 7 хоногийн багийн засаг дарганы шуурга дээр болохоор энэ замыг нэг мөсөн хаагаачаа гэсэн хүсэлтэй үл тавьсан байгаа. Одоо тэгэхээр эх 7 хоногоос үл ямар нэгэн хариуг бол сумын засаг даргаас ч гэдэг 5 газараас өгөх баха гэсэн байдалтай л байна да. Ер нь бол нэг мөсөө одоо ингээд өвлийн цагт бол хаачвал надад зүгээр байгаа. Мэдээж одоо бид нар энэ замын сэтэд нэгдсэн тийм зам тавьж боломжгүй учраас нам хаагаал тэгэхгүй хаахгүй тохиолдолд жижигхэн нэг хариу болохтол машин явж ороод нөгөөт нь уг нь хийрэнгүүтээ гөлөөнтчдэг. Тэгээд энэ дээр нь бол иргэд одоо тийм үү тэг хүүхдүүч гэдэг юм одоо чиний хэлдгээр те тоглож байгаад унж бэртэх бас асуудлууд бол байгаад. За багийн засаг дарга өнгөрсөн сумын шуурхай хуралдаанд энэ замын талаарх иргэдээс ирсэн санал гомдлыг танилцуулсан гэлээ. Харин хэрхэн шийдвэрлэгдэх нь эх 7 хоногоос мэдэгдэнэ. Шууд 5-1 рүү орсон зам тавья гэсэн ч инженерийн шугам сүлжээ яг энэ хэсгээр явдаг гэж мэрэгчлэлтэнгүүд хариулсан байна. Мөн хот огжуулах газар болон барилга захиалагчийн албаны мэрэгчлэлтэнгүүд дан ганц энэ зам биш мөн 6-гийн 19 байрны явган хүний замыг жолооч нар мөн адил сэтгэлэн иргэдэд хүндрэл учруулж байгаа бөгөөд за эдгээр замд тодорхой хэмжээний анхаарал хандуулж ажиллахаа хэлж байлаа. Орхон аймаг дахь сум дундын эрүүгийн анхан шатны шүүх 2016 онд нийт 197 хэрэг хянан шийдвэрлсэн байна. Орхон аймаг дахь сум дундын эрүүгийн хэргийн анхан шатны шүүх 2016 онд нийт 197 хэргийг хянан шийдвэрлсэн байна.
Иргэний хэрэг 1764 хэрэг шийдвэрлсэн бөгөөд энэ нь өмнөх жилүүдэд байгаагүй өндөр үзүүлэлт юм байна. За өмнөх жилүүстэй харьцуулахад насан туршаагүй хүнд холбогдох гэмт хэрэг буюу ял шийтгэл оногдуулалт нэг дахин багассан байна. За иргэний хувьд гэх юм бол хаймаг агшдсан шүү. Өмнөх одоо юу гэдгийг 40 жилийн түүхэнд байгаагүй өндөр үзүүлэлтийг бол энэ жил гаргасан буюу 1702-ыг шийдвэрлсэн. Өмнө нь бол 1200, 1300, 1400, 900, 1100 гэх мэтсэн шийдвэрлсэн бол энэ жил 1700 хамгийн өндөр үзүүлэлтээр иргэний хэрэг шийдвэрлсэн байна. За нийт 1764 эргээс 551-ийг нь бол эвлэрүүлэн хялбаршуулсан чигээр шийдвэрлсэн байгаа. За эрэг хэргийн хувьд гэх юм бол нийт 197 эргээс 241 хүнд ял оногдуулсан. За 241 хүнд бол өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад бол насан туршаагүй хүнд холбогдох гэмт хэрэг буюу насан туршаагүй хүнд ял шийдэх асуудал багассан байна. Бүр нэг дахин багассан. Өмнөх онд бол 14, 15 насан туршаагүй хүнд бол ялын оногдуулсан бол энэ жил бол 2016 онд 7 насан туршаагүй хүнд ял хөдлөлсөн байна. Эрүүгийн хэрэг өмнөх оноос буурсан үзүүлэлттэй байгаа бол иргэний хэрэг өссөн дүнтэй байна. Иргэний хэрэг нь иргэний хууль, хөдөлмөрийн маргаан, зээлийн гэрээтэй холбоотой асуудлууд хамаарч байна. Өнгөрөх онд манай аймагт хүнийг санаатаа алгах 8 гэмт хэргийг сум дундын шүүх шийдвэрлсэн бөгөөд үүнээс 2 нь онц ноцтой гэмт хэрэгс тооцсон хүндрүүлэх ялын нөхцлөөр шийдвэрлэгдсэн байдаг байна. Нэмж мэдээлэхэд шүүхийн иргэдийн төлөөлөгчийг жил бүр шинжилэн бүртгэж сонгодог. Энэ утгаараа шүүхийн иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсон иргэд нь шүүхийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож шүүхэд олон нийтийн зүгээс тавих хяналтыг хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байгаа гэдгийг хэлж байна. Айл зорилттой төслийн хүрээнд аялж байгаа аяны туугийг албан байгууллага аж ахуйн нэгжүүдээр өргөжтүүлэн буй хаалган хүргэсээр энэ удаад аймгийн онцгой байдлын газарт хүлээлт өглөө. Орхон аймгийн засаг даргын тамгын газар нийгмийн бодлогын хилтэс хийгээд Дэлхийн зам Монгол олон улсын байгууллага Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөртэй хамтран айл зорилттой төсөл Эрдэнэт хотын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа лээ. За тэгвэл энэ төслийн хүрээнд Эрдэнэт хотын хэмжээнд үйл ажиллагаа эрхлэн явуулж байгаа төрийн болон аж ахуйн нэгж байгууллагуудаар бид гэр бүлд ээлтэй хамт олон гэсэн аяны тугийг аялуулж байгаа лээ. За гэр бүлд ээлтэй хамт олныг дэмжиж олон аж ахуйн нэгж байгууллагууд хамт олонныхоо дунд шинэлэг санаачлагтай бас дээр нь үр өгөөж өгсөн бодит бүтээлч ажлуудыг явуулсаар байгаа лээ. Тэгвэл шинэ оны анхны аяны туг онцгой байдлын газрын хамт олон дээр өнөөдөр очлоо. За тэгэхээр айл зорилттой төслийн хүрээнд өрнөж байгаа бид гэр бүл ээлтэй хамт олон аяны туг маань 12 сард одоо голомт банк болон татврын хэлтсийн хамт олон дээр аялсан. За ингээд шинэ оны босгон дээр илж туг маань онцгой байдлын газарт аялахаар ингээд гардуулж хөрвөрлөж ирсэн байна. За тэгэхээр нийгмийн бодлогын хэлтс болон Орхон аймгийн Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагатай хамтран энэ туг маань бол байгууллагуудаар аялж байгаа. Тэгээд онцгой байдлын алба багш нартаар бас тугаа гардуулж өгөөд ирсэн. За айл гээд Орхон аймгийн нийгмийн бодлогын хэлтс Дэлхийн зам болон номинал эцэстээ хамтарсан зорилт төсөл маань хэрэгжээд одоо 3 дахь сард явж байна. За 3 дахь сарын маань бидний одоо сонгосон сэдэв болвол аюул мөрөх гэдэг сэдэв дээр одоо бүгдлийн үйл ажиллагааг 1 сарын турш зохион байгуулж явж байгаамаа. Тэгээд энэ ч утгаараа бид нар айл гээд энэ зорилтын тугийг хамт олон дээр одоо гэр бүл ээлтэй үйл ажиллагаа зохион байгуулаач гээд одоо энэ онцгой байдлын газар тугаа шилжүүлэн гардуулж хөрвүүлсэн ирсэн байна. За ингээд 10 хоногийн хугацаанд энэ тугийг аялснаар танай хамт олон бас өөрийн одоо бие бүрэлдэхүүн хамт олон дотроо гэр бүл ээлтэй ямар нэгэн сайхан үйл ажиллагаа зохион байгуулж бас Орхон аймгийнхаа бусад төрийн байгууллагыг уриалан хамтран ажиллаарай гэж тугаа гардуулж байна. Одоо ажиллах энэ удирдамжийн хамт гардуулж байна. За манай хамт олон гэсэн удирдамж за энэ бол 10 хоног аялах юм байна тийм ээ манай байгууллага дээр. За энэ 10 хоногийн хугацаанд бол бас нэлээд санаачлагтай олон талаас нь шинэлэг хэлбэрээр харсан ийм ажлыг зохион байгуулъя гэдгийг бас та бүхэнд илэрхийлье. Хэдэн албан хаагчтай вэ юу? За манайх нийт 190 орчим албан хаагчтай. За тэгээ үүний одоо 70% нь бол дандаа залуучууд. Тэгэхээр энэ залуучуудаа хамруулсан ийм үйл ажиллагаанд нь бол чиглүүлсэн өдөртөмжийн дагуу тэгээд арга хэмжээ зохион байгуулнаа. За туг аялаж байгаа газар бүрт мэдээж айл гэрт чиглэсэн урлаг спортын соён гэгэрүүлэх замун чиглэлийн хийгээд мөн сэтгэл зүйн талын
олон эерэг дурсамжтай үйл ажиллагаануудыг хамт олноороо санаачлан хэрэгжүүлсээр байгаа юм. Одоогийн байдлаар 10 гаруй байгууллага дээр аяны туг аялаж айл гэрт хүрсэн үйл ажиллагааг өрнүүлж байна. За нийтдээ энэ хугацаанд 803 хамт олон дээр очисон бяцхан туг маань аяллахын турш хамт олон гэр бүлийг нэгтгэсэн сэтгэл шингэсэн үйл явдлуудын гэрчин болсоор байгаа. Онцгой байдлын алба хаагчид гэдэг бол төр төмнийхөө өмнө хүлээсэн хүндтэй хариуцлагатай хүнд ажлыг хашдаг хамт олон. Олон хоногоор гэр бүлээсээ хол байх, гэмтийн дуудлага дээр ажиллах гэд хийж байгаа ажлын онцлог ихтэй юм. Түүнчлэн нийт алба хаагчдын 70% нь залуучууд эзэлдэг гэдгээрээ онцлог гэдгийг онцгой байдлын газрын дарга бидэнд хуучилсан юм а. За ямар ч тач бид гэр бүл дээлтэй хамт олон аяны туг онцгой байдлын газар дээр аялаж гэр бүлд чиглэсэн дурсамжит мөн үр өгөөжтэй ажлыг гэрчин болохоор энэхүү тугаа гартаа авлаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр цахим мэдээгээр үргэлжилж байна. Хүлээн авч үзнэ. Хүүхдийн зургийг олон нийтийн сүлжээнд нийтлүүл торгоно. Эцэг эхчүүд 5 хүртэлх насны хүүхдийн зургийг олон нийтийн сүлжээнд байршуулбал торгуул хүлээхээр болжээ. Ийхүү тэдний зургийг цахим сүлжээнд тавих нь хүүхдийн өөрсдийнхэнд зөвшөөрөлгүйгээр хувийн нууцад нь халдаж байгаа явдал хэмээн Францын хууль тогтоогчид үздсэн байна. Тус улсын хувийн мэдээллийг хадгалах тухай хуульд зааснаар үүнийг зөрчсөн эцэг эхэд 45,000 еврогийн торгуул хүлээлгэхээр өнгөрсөн оны төгсгөлд баталсаажээ. Харин энэхүү торгуулийг төлөхөөс татгалзуул 1 жил 20 реалаар шийдэх юм байна. Монгол охин Солонгосын олон ангит кинонд тогложээ. Саяхан нээлттэй хийсэн амьдралог романтик Энэдмийн уран сайхны киноны гол дүрт Монгол охин Солонгосын олон ангит кинонд тогложээ. Саяхан нээлттэй хийсэн амьдралог романтик Энэдмийн уран сайхны кинонд гол дүрт тоглосон Янжин Долгон Бүгдний аймаг дахь Солонгос улсын урлагийн үндэсний их сургуулийн шилдэг оюутан болжээ. Бүгдний аймаг дахь Солонгос улсын урлагийн их сургууль нь жил болгон шилдэг оюутан шалгаруулдаг бөгөөд Янжин Долгон шилдгээр шалгарсан анхны гадаад оюутан болжээ. Мөн тэрээр оюутан байх хугацаанд Юнсүн гэх Солонгосын драмад Монгол эмэгтэйн дүрт тоглосон бөгөөд энэхүү кинонд эх 2 дугаар сард Солонгос улсад нээлттэй их юм а. Хорх ангийн бохирын худгаас гар буулджээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын харьяа цагдаа хорих 461-р ангийн хашааны гадна байрлах 5 дугаар бохирын худгаас сумгүй гар буулджээ. Тодорхойлбол энэ сарын 1-ний өдрийн 19 цагийн үед бохирын шугамаас гар бууллоо гэх дуудлага цагдаагийн байгууллагт ирсэн байна. Уг дуудлагын дагуу цагдаагийн ажилтнууд очиж шалгахад сумгүй буу байсаажээ. Мөн 1938 оны үеэс хэрэглэгдэх болсон Нага маркийн гар буу болох нь тогтоогдсон байна. Энэхүү хэргийг Баянгол дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлцээ албан хаагчид шалгаж байгаа бөгөөд гар бууны эзэн холбогдчийг орон даяар хаях ажиллагаа эхлүүлсэн гин. Мөн бохирын ходог дээр цагдаагийн 5 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг очин ажиллаж байгаа юм байна. Эрдэнэт үйлдвэрийн ажилчдын 450,000 гар утасны шахаанд шилжүүлэгдсэн нь. Хямралын эсрэг хэмнэлтийн бодлого барьж ажиллаж байгаа гэх Эрдэнэт үйлдвэрийн шинэ удирдлагууд өнгөрөгч баярын өдрүүдээр Эрдэнэт даяар ёстоныг цацах шиг болов. Монголд хоёрхан байдаг гэх ганган сүлд модыг ерөнхий захиргааны гадаа босгож сүр дуйл антайхан сүлд модоо заасан бэсрэг наадам хийснээс гадна 2 он солигдох мөчид олон ан амьтны мөсөн наадгай хийлгэж тавилаа. Түүгээр шинэ жилийн арга хэмжээ үл тасрав Эрдэнэт хотын Орос 19-р сургууль гэж нэрийдэж заншсан сургуулийн 5 дугаар ангиас доош бүлгийн сурагчдад Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийнхэн гарын бэлгээ өгөө зогсохгүй дээд ангийн ахлах бүлгийн сурагч бүрт Монгол инженерийн ур ухаанаар бүтсэн гих гар утсыг хүүхэд бүрт өгч биелгэж үзагинжээ. Үүнийг амьдралын боломж олцоо сайн дарга нарын голдуу хүүхдүүдэд олгосонд үйлдвэрийн тасралтгүй үйл ажиллагаагаар хангаж шүн өдргүй ээлжинд явдаг ажилчтай олголгүй тараасанд ажилсад сэтгэл дундуур байгаа сураг байна. Эрдэнэт үйлдвэрийн гол ачааг үүрч явдаг ажилчин энгийн бүлгийнхэн жил бүр он солигдох мөчид ордог урамшууллын 450,000 төгрөгөө нүдэж хилтэл харж шинэ ерөнхий захирал тушаал гаргасан нь хөөрхий худлаа боллоо гэж өөр хоорондоо 450 орсноо гэж асуусаар шинэ он угтсны нэг зангилаа нь ийхүү тайлгдлаа. Монгол инженерийн ухаалаг утас ажилчдын бонусын 450,000-ыг болиулж хин гэдэг эрх дарахтаа дарга захирлын шахаа болсон нь цаг хугацааны явцад аянда тодорхой зэ. Ямар тач ажилгчдын урамшуулал ороогүй ихний шалтгаан энэ болжээ. Мэдээллийг сурвалжийг Эд Зон Цэгмэнэс. Жохлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн мэдээ энэ үрээд өндөрлж байна. Үзэгч та бүхэн сайхан амраарай. Баяртай үзэгчтэй.